Судалгаагаар Монгол улсад интернет хэрэглэгчдийн 70% нь 13-аас 18 насны хүүхдүүд байна. Сүүлийн 3 жилийн хугацаанд өсвөр насны хүүхдүүд цахим орчинд хүчирхийлэлд өртсөн гэмтрэг 2 дахин өссөн үзүүлэлттэй гарчээ. Иймд цахим орчинд өсвөр насны хүүхдүүдийн интернет хэрэглээг хуулиар зохицуулж өгөх зайлшгүй шаардлага бий болоод байгааг хүүхдүүд болоод мэрэгжлийн байгууллагын төлөөлөл хэлж байна. Хүчирхийлэл эсрэг үндэсний төвд хандсан баримтуудаас дурдхад 15 настай э охин цахим хүчирхийлэлд өртөж түүнийг гэр бүлийнхнээсээ нууж амиа хорлох шахсан байна. Мөн 2 жилийн өмнө өсвөр үеийнхэн захим бүлэг хаяг нэм бусдыгаа дарамтласнаас болж 2 хүүхэд амиа алдсан баримтууд байгаамаа. Тэгвэл хүүхдүүдийн төлөөлөл хууль эрх зүйн тал дээр хамгаалалт хэрэгтэй гэдгийг ярьж байна. Яг нэгжлэх хугацаанд 3-4 яг захим ингээд бүлий ингээд дээрлэлтэнд өгсөн хүүхдэд амиа орчихсон шүү дээ. Тэрэн дээр бол яг одоо дүгнэхэд бол яг тэр үед төр нь ямар ажил хийжсэн бол тэр хүүхдүүд ингээд бусад хүүхдүүд зөвхөн том хүмүүст дээрлүүлчихмөттэй тэр сэтгэл зүүн ингээд докторгүй байдалд орчин ухтай амиа хорчлаа шүү дээ. Тий тэрний хариуцлагыг хэн үүрж байгаа юм бол гэдэг тэрийг би боддог байхгүй. Тий тэр үед манай төр засаг тий хууль тогтоомж нь илүү хүчтэй илүү хүртэмжтэй байсан бол тэр 3-4 алтай амиг аварч чадах байсан болов гэж хай боддог тий. Зөв ер нь зүгээр ингээд фейсбુક дээр байж байгаа чадар хинээс ч юм ингээд нөө нэг Эмрэмэр нүцгэн эрэгт үний зурагч юм орч ирдэг гинт. Тэгээ түнгүүд надад бол ганцаар тохиолддог. Олон тохиолддог. Тэгээд ер нь зураг бол нийтэд байдаг болохоор хэн ч хамаагүй хадгалчих жол скриншот хийчих болно. Тийм болохоор тэр бол аюулгүй байдлыг бол бүрэн хамгаалж чаддаг гэж хэлж чадахгүй. Өөртөөгоо сайн хамгаалаарай. Өөртөөгоо одоо нийтэд биш найзуудтай ч юм уу. Айлсвал тэгээд бас Facebook дээр их найзуудаа багсгаад зөвхөн өөртөөгоо таньдаг хүмүүсийг найзаа болгоод хамгаалж чаднаах гэж бодчих. Манай улсад 10-аас дээш насны 3 хүүхд тутмын нэг нь Facebook хэрэглэдэг. Facebook нэвтрж байгаа хүүхдүүдийн 47% нь 2 ба түүнээс дээш хаягтай. 46.4% нь админ эрхтэй байгаа нь судалгаар тогтоогджээ. Тэдний 37.3% нь сөрөг сэтгэл бичлэгээс 17% нь бусдыг доромжилсон, нэр хүндэд халдсан, гутаасан бүдүүл үг хэллэг ашигладаг байна. Иймд холбогдох төрийн байгууллагууд болон хууль тогтоогчдод хууль эрх зүйн шинжилт хийхээр төлөвлөж байгаа гэлээ. За өнөөдөр Монгол улсад байгаа 18-аас доош насны хүүхдүүдийн одоо 85% нь цахим сошиал медиаг бол идэвхтэй хэрэглэж байна. Тэгээ эдгээр хүүхдүүдийн одоо 3-ны 1 нь цахим хүчирхийлэлд хүртдэгөө гэсэн ийм харамсалтай судалгаа манай улсын хувьд гарсан байна. Тэгэхээр бидний хувьд бол одоо цахим орчинд хүүхдүүдэд хамгаалах, за цахим орчинд өөрийнхөө одоо өөрийнхөө мэдээллийг өөрийгөө хэрхэн хамгаалах вэ гэдэг энэ боловсролыг суур боловсролоос эхэлж шинжлэх ийм шаардлагатай. Манай яамнэр яг энэ чиглэлээр хэрэгжүүлж байгаа арга хэмжээг одоо яг тодорхой дурдах юм бол бид нар цахим орчинд хүний эрхийг хамгаалах гэдэг боловсруулах ажлыг бол судалж байгаа. Тэгэхээр бас зарим одоо улс оронд бол ерөнхийдөө яг цахим орчинд хүний эрхийг илүү хамгаалахтай холбогдсон тусгайлсан хуулийг бол баталж гаргадаг болсон байна. Томчууд бидний сошиалын энэ бүдүүлэг харилцааг хүүхдүүд халттай группуд нэгээд дэлхийгээс зайл халтруудаа салъя гэдэг юм уу те. Яг ийм бодтой ийм халттай группуд нэгээд нэг нэг нэгэ шоглож гадуурхаж дээрлэхэж ингэж одоо байдаг нь бол бидний одоо хийсэн энэ судалгаагаар бол тогтоогдсон. Тийм учраас ялангуяа өсвөр насны энэ эмзэг байгаа хүүхдүүдийг энэ цахим гадуурхалаас хамгаалахын тулд цахим орчинд хүүхдийн эрхийг хамгаалах бит асан хууль заавал байх шаардлагатай. Манай улсын нийт хүн амын 1.2 сая хүүхдүүд өсвөр насныхны 70-аас дээш хувийн цахим орчин үе тэнгийнхээ дарамтнд өртөх хэлсэн үгийг нь эмзгээр хүлээж авах байдал түгээмэл байдаг байна. Тиймээс томчууд бид хараа хяналтаа сайжруулахаас гадна хүүхдүүдтэй цаг гарган ярилцаж найз шиг байх нь хамгаас чухал гэдгийг мэрэгчлэтнүүд хэлж байгаа юм. За энэ одоо үл хайхрах энэ ялгарлын гадуурхалтад өртөж байгаа энэ кейсүүд төр хүүхдүүд насан турштай сэтгэл зүйн эмгэгтэй болж үлддэг. Өөртөө ихтгэлгүй болох, дарамтчлалтыг мэдэрдэг болох гэсэн мэт ийм зүйлүүд байгаа. Энд дээр чиглэсэн бас нөлөөллийн үйл ажиллагааг зөвлөлийн төслөх үйл ажиллагааг одоо эрүүл мэндийн яам, сэтгцийн эрүүл мэндийн үндэсний өвд төвгөөд энэ яг энэ төрийн байгууллагуудын одоо ажлын хоорондын одоо хүүхд рүү чиглэсэн, хамгаалал руу чиглэсэн, хөгжил рүү чиглэсэн ажлын уялдаа холбоо сайжруулъя гэдэг одоо амлалтуудыг энд одоо танилцуулж нэгтгэж байгаа. Судлаагаар 4 хүүхд тутмын нэг нь интернет хэрэглээний эрх авахын тулд гэр бүлийн хувийн мэдээлэл өгөхөд бэлэн байдаг гэж харуулжээ. Тэгэхээр захим орчинд хүүхдүүдийг хамгаалах асуудлыг хөтөлбөр зорилт нөхцөл шаардлагаар бус заавал дагаж мөрдөх хэм хэмжээ болох хуулиар тодорхойлж зохицуулах шаардлага хэдийнэ үүссэн гэдгийг дээрх тоо баримтууд харуулж байгаамаа.